За. Энэ удаагийн төсвийн тодтгэлийн тавилаа тарахаар цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмж байгаа. А энийг мэдээж ард иргэд талархан хүлээж авч таарна. Ер нь энэ процессын цаана яг одоо юу болж байгааг дүр төрхийг нь харах юм бол 1.8 их найдад гэдэг төр зүрийн орлогоор тулгуурласан нэг юм мөнгөний тооцоолыг эрсдлүүхий байдлаар тасралтгүй гарах, жил бүхэн байдлаар гарах зардал нөгөө талд нь ингээд нэмэгдэж байгаа. Энийний цаана дахиад л анаал нөгөө төр төсвийн томролт гэдэг зүйл яг энэний цаана явагдах. Нөгөө юу гэж байдгийн гэвэл эрүүл мэндийн салбарт нэг юм паркинсоны өвчин гэдэг энийг нийгмийн салбарт бас адилхан үйлчилдэг гэсэн утгатай. Тэр нь төрийн алуу гэдэг дандаа өөрийгөө томруулах шинжтэй байдаг. Өөртөө ажил бодож зохиож олддог. Өөртөө орон тоо нэмжээдэг. Яг л одоо том зургаар нь харах юм бол энэ яг тэр паркинсоны өвчин гэдэг зүйл, паркинсоны хуйл гэдэг зүйл энд үүсдэл энэ л. За ард иргэд хүсэж гэн хэрэгцээ шаардлагатай байгаа. Тэгээд эцсийн дүндээ Монголын төр томрол төсвийн нийт улсын эдийн засагт эзлэх хувь хэмжээ улмал томроод л байгаа. Тэгэхээр энэний цаана энэ 1.8 их найд гэдэг чинь бага мөнгө шээ. Мэдээж салин төв төвчмж дээр асуудал байгаа. Гэхдээ энийг орж ирэхдээ тодорхой хэмжээгийн нөгөө нэг засгаас бариад байсан, өрөөл оодсон болгоод байсан халамжаас хөдөлмөр шилжнэ гэдэг бодлого руугаа тодорхой хэмжээний энэ зүйл мэнь шилжихгүй яасан юм бэ? Тодорхой хэмжээнийх нь эндээ тавигдчих. Хэдийгээр энэ бүхэл бүтэн жилийн төсөв тодтолч гисэн. Тодтолч гисэн. Төр зүур үнийн өсөлтөөс дагаж орж ирж байгаа тодорхой хэмжээний орлогыг шууд хувааж хэрэглэх гэдэг төрийн оролцоотой хувааж хэрэглэнэ гэдүүлээ. Ирээдүйд бүр илүү сайхнаар тооцож хагаад хуваагаад хэрэгжүүлчихье гэдэг энэ логик өөрөө болохгүй л байгаа даахгүй. Зөвхөн үнийн өсөлтөөс орж ирсэн төр зүурийн орлогыг зүгээр хуваагаад хэрэгжүүлж. Энд чинь тэр яг энэ чинь дагаад төрийн томролт гэдэг олон зүйлчил энэний цаана яваад байна шүү дээ. Тэгэхээр тодорхой хэсэг хэмжээг энэ энэ дээр тэр халамжаас хөдөлмөрт гэдэг бодлого руугаа яагаад тавиаггүй юм болов? Энэ халамжаас халамжинд, халамжаас илүү их халамжинд гэдэг өөрөө л оозон болоод хувирчлаа шүү дээ. Яг энэ бодлогын өөрчлөлт энэ одоо бидний хилцэж байгаа энэ 1.8 их найд чинь. 1.8 их найд чарцуулаад хэлэх юм бол Монгол улсын нийт төсвийн зарлагын бараг 10% тэнцүү зүйлийг зөвхөн тодтоглоор бэлэн мөнгөөр том дүнгээр халамжинд л шилжүүлчихэл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийн дээр яагаад нэг юм том бодлого доороо нэг тийм тэр халамжаас хөдөлмөрт гэдэг дээр бодлогын асуудал орулж ирээгүй юм болоо. Энэ чинь өөрөө ингээд биднийг буруу зүгт хөтлөөд байна шүү дээ. Төсвийн дотоодын нийт бүтээтгүнд эзэлж байгаа хэмжээ чинь бараг 40% руу одоо дөгч байгаа бохот бол ямар нэгэн бууралт байхгүй буцаж өсөж байгаа. Тэгэхээр энийн дээр нэг юм энэ бодлогын сонголтын дээрөө нэг бас нэг тайлбар хэлж өгөөч хэл гэж үсэж байна. За, зочин танилцуулъя. Орос аймгийн Бүхмөрөн сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүдийнхээ ажил амьдралд улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс сайн сайхан бүдийг хүсэрэё. За, цогт хөрөл гишүүний асуултанд хариулъя. Хэн хариулах вэ? Болгон туяасаа тийм үү? За, сангийн сайд болтын жоохлон харуулъя. За. Зөвхөн гүшүүний асуултыг үзүүлэхээр сайн ойлгосонгүй. Дөр дэмжиж байгаа юм бэ? Тэгээд үнийн өсөлт байгаа даа гэмээн алийг сонгосон бэ гэдэг тэгээд асуугаад байгаа шиг байна. Аа. Одоо тэр одоо цалингаа нэмээд хэрэггүй байсан мал гэдэг ах шиг юм тийм үү? За сүүлийн за би дахиад хэлье тэгвэл одоо сүүлийн 3 жил бид энэ ковид дайн гэдэг энэ цалин дэтгэр хэмжээ өлөгтө нэмж чадаагүй юм аа. Тэгэхээр энэ боломж гараагүй. Сүүлийн жил гарын хугацаанд энэ уулуурхаа дагсан энэ нэг том далд эдийн засгийн нөлөөдөө нуцлалтлоо нэлээл юм боллоо. Нийгмэрэл юм боллоо. Тэгэд ингээд харах нэ нэг далайн төвчнөөс дөнгөж оройл зүгүүж байгаа шиг байна. Цаашаа өшөөч одоо гүн рүү оролдох боломжууд байгаа. Тэр хэрээр энэ боломжууд нэмэгдэнэ гэж ингэж харж байгаа. За ингээд боломж гарч ирж байгаа ихний энэ цаг хугацаанд дээр цалин дэтгэр тэтгэмж хүүхдийн мөнгөөр дамжуулж хамгийн их орхигдчихэд байгаа хүмүүсийн хаат өрхийн орлогыг дэмжиж байгаа.
цалин тэтгэвэр тэтгэмж хүүхдийн мөнгө гэдэг. За энэ удаа энэ бол тодтол. Тодтолоор бид бүх асуудлыг шийдэж чадахгүй. Бүх асуудлыг шийдэж чадахгүй. Тулгунтсан, орхигдсан энэ асуудлуудаа шийдчих. 24 оны төсөв ороод ирэхээр мэдээж одоо таны сайн хэлсэн 76 хөдмөр төдөв бодлогоо бид суур бодлогоо хөргөжлүүлнэ. Тэгээд тэрэн дээр илүү их тодорхой ярих боломжууд гарах байх. А харин энэ удаагийн боломж өрхийн орлогоо дэмжигд бид зориулж байгаа юм аа. Өнөөдөр нэмсэн ч инфляц хөдлөн, хойд нэмсэн ч инфляц хөдлөн. А хойдон гарн ард юм өнөөдөр дахиад нэг жил хүлээж чадахгүй. Тийм учраас өнөөдөр энэ арга хэмжээг авч байгаа. Тэгээд та хэд бүнт дэмжин байхаа гэж найдаж байна. За одоо эрхэм гүшүүн Даштундгийн Ганбат асуултаа асууя.